Улсын хурлын дарга эрхэмэг шүдэ. Монгол улсын засгийн газраас 2023 оны 5 дугаар сарын 3-ны өдөр Монгол улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийн нэг дэх хилцүүлэг буюу хилэлцэх хэсэг асуудлыг төрийн байгууллалтын байнгын хороо 2023 оны 5 дугаар сарын 5-ны өдрийн хуралдаанаараа улсын их хурл 2023 оны 5 дугаар сарын 5-ны өдрийн нэгдсэн хуралдаанаараа хилэлцэж төслийг хоёр дахь хилцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгууллалтын байнгын хороон шилжүүлсэн. Төрийн байгууллалтын байнгын хороо Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах жирмийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 12-ийн 2 заасны дагуу төслийг 2-3 дахь хилцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг дараах бүрэлдэхүүнтэйгээр байгуулахыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Ажлын хэсгийн ахлагчаар улсын хурлын гишүүн энэ инх болд гишүүдэд улсын хурлын гишүүн Ажшаа, Батсуур, Дорж хонд, Нямбаатар, Сарангэрэл, Тогтох Сүрэн, Цогт Гэрэл тэгээ энэ хоёр нарын бүрэлдэхүүнтэй байгуулахаар тогтлоо. Байнгын хорооны хуралдаанаар улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг 2-3 дахь хилцүүлэгт бэлтгэх тухай улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны санал дэгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.